Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Дэлгэцээ үзэн сууж байгаа бяцхан хөөрхөн шавнартаа Бямба өгшин 5 дугаар ангийн хүн байгалийн хичээлийг ороход бэлэн боллоо. За, миний хүүхдүүд хичээлд хэрэгтэй сурах хүчиг үзэг харандаага өөртөө ойртуулсан байгаарай. Энэ хооронд багш нь сэдвээ танилцуулжээ. За, хүнд ачааг хялбар хэрхэн хялбар аргаар өргөх вэ гэсэн сэдвийг үзтээ. За, зургийг ажиглаарай хүүхдүүд ээ. За, хүнд ачааг өргөж байгаа зураг нь тийм ээ үү? За, өргөхийн тулд юу юу ашигласан байна уу? За, саваа ашигласан байна. За, саваагаа хөдлөхийн тулд дор нь тулгуур хэрэглэсэн байна. Ачаа, дарах цэг, тулгуур гэсэн үндсэн гурван нэршлийг маш тогтоож явна шүү хүүхдүүд ээ. За. За, сурагчгийнхаа 49 дугаар хуудсыг нэгээрэй. За, сурагчгийн 49 дугаар хуудсан дээр байгаа зургийг өмнөх зурагтай холбож туршилтаа эхлэе хүүхдүүд ээ. Хөшүүргийг хэрхэн хэрэглэвэл хүнд зүйлийг хялбархан өргөх вэ? Хүнд ачааг хялбархан өргөх аргыг хайцгаая. Туршилтаа одоо төлөвлөнө. За, энэ зүйлийг хийхин тулд яаж төлөвлөх вэ? За, ачаа, тулах цэг, дарах цэг. Ачаа, тулах цэг, дарах цэг. За, эхний маань туршилт. Дарах цэг ба тулгуурыг хэвээр байлгаад ачааг өргөх. За, энд туршилтыг хийхин тулд багш нь бас та нартаа давхар туршилт хийж үзүүлнэ. За, энэ миний тулгуур мод ах юм. Буцаарай түлмээ. За, энэ миний саваа мод. Ачаа. За. За, багшигаа ажиглаж байгаарай хүүхдүүд ээ. За, дарах цэг нь өөрчлөгдөхгүй, ачаа өөрчлөгдөнө. За, ачаа тулгуур цэгээс холдох тусам амар өргөлттэй байна гэдгийг анзаараарай хүүхдүүд ээ. За, ачаа ойртох тусам ямар болох нь вэ? Арай хялбар болж байна. За, ойртуулах тусам өөршөө бүр амархан боллоо. За, бид нар сая барьж байгаа. Ачаагаа ойртуулж, холдуулж үзлээ шүү хүүхдүүд ээ. Ачаагаа ойртуулад, холдуулад амархан байв уу, хялбар байв уу гэдгийг багш нь харуулсан. За, одоо дараагийн туршилт нь ачаа ба тулгуурыг хэвээр байлгаад хүүхдийн дарах цэгийг өөрчлөх нь. Тэгэхээр багшийнх нь дарах цэг өөрчлөгдөх нь. Ачаа хэвээрээ. За. За, хялбар болж байна те. За, энэ дээр дарахад багшд нь бүр илүү амархан байна. За, энэ явцад тэмдэглээд бичээд авах зүйл байвал тэмдэглэж бичиж явна шүү хүүхдүүд ээ. За, энэ дээр дарахад ямар байсан бэ? Энэ дээр дарахад ямар байсан бэ? Багшигаа анзаарсан бах тийм ээ. За, дараагийн туршилт. Ачаа ба дарах цэгийг хэвээр байлгаад тулгуурыг өөрчлөх. За, ачаа ба дарах цэг өөрчлөгдөхгүй байх нь. Харин тулгуураа өөрчлөх нэ. За, тулгуураа би ачаа руугаа ойртуулах уу? За. За. Ойртуулах тусам хэлбэр болж байна. За, дахиад ойртуулъя. Бүр хөнгөрөөд амархан болж байна. За, хүүхдүүд ээ. Ерөнхийдөө багшийнхаа хийсэн туршилтуудыг тэмдэглээд яваарай. За тэгвэл би сая тулгуур модыг өөрчилсөн. Ачаа руугаа ойртуулсан. Ойртох тусам хялбар байна уу? Хүнд байв уу гэдгийг ерөнхийдөө ажигласан баха хүүхдүүдээ. Багш нь туршилт хийх явцдаа хялбар байлаа, хөнгөн байлаа гэдгийг бол хэлээ явж байгаа учраас та нар маань ажиглаж байгаа хаа. За туршилт хийхдээ аюулгүй ажиллагааны дүрмтэй байх ёстой. Энэ аюулгүй ажиллагааны дүрмийг гэртээ мөрдөн, сургууль дээр бас мөрдөн. Яг гэвэл багшийн хийж байгаа туршилт та нар бас гэртээ туршиж үзэх ёстой шүү. За хөшүүрэгт хэрэглэх саваа мод маань амархан хугарахгүй бүх байх ёстой юм байна. Саваа мод маань бүх байх ёстой. За савааг яаран тавьж суллаж болохгүй. Бид нар ямаг хүчтэй өргөж ийснэ гинт тавих юм бол ачаа маань ойчих, гэмтэх юм аюул төргөнэ. Тулгуурыг маш сайн бэхэлсэн байх ёстой. Энэ тулгуур маань ямар нэг байдлаар гэмтэл учруулахгүй, эрсдэл гаргахгүй байх ёстой. За зургийг ажиглая. Нэгдүгээр зураг. За нэгдүгээр зураг дээр түрүүний хийсэн туршилтууд давтагдаж байна. За ачаагаа дарах цэгээ ойртуулж хагаад өргөсөн байна. Энэ тохиолдолд ямар байсан бэ? За та нарт ажлын хуудас байгаа шүү хүүхдүүдээ. Тэр ажлын хуудсан дээрээ ажиллаад явнаа. Хүүхдийн дарах цэгт хүч их орж байна. Ачааг өргөхөд хэцүү болж байна. Одоо энд нэг юмыг анхаараарай хүүхдүүдээ. Ачаа тулгуураас хэр зайтай байна? За дарах цэг тулгуураас хэр зайтай байна? Энэ хоёрын ялгааг маш сайн ажиглах ёстой шүү. За дараагийн зургийг ажиглаарай. Хоёр дахь зураг дээр. За тулах цэгийг өөрчилсөн байна, тийм ээ. Ачаа өөрчлөгдөг байна. За түрүүний туршилтайгаа холбож харна. За мөн дараагийнхаа ажлыг гүйцээж бичээрэй. За багш нь юу гэж хэлсэн байх юм? Та нарын санаатай ижил байна уу гэдгийг хараарай. Хүүхдийн дарах цэгт хүч байгаа орж ачааг өргөхөд амархан болж байна. За тэгвэл ачаагаа өргөхөд ямар байна вэ гэдгийг багш нь түрүү үзүүлсэн, тийм ээ. Амархан болно гэдгийг бид нар туршилтаар үзсэн байгаа. За тэгвэл ачааг хаан зүүх, тулгуурыг хаан байрлуулах, хүүхэд хаан дарах нь их чухал юм байна. Энэ бол энийг бол маш сайн тогтоож аваарай хүүхдүүдээ. Дарах цэг ба тулгуурыг хэвээр байлгаад ачааг өөрчлөх. За яг энэ үед ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг та нар маань нөхөж бичнэ. Ачааг тулгуурт ойртуулах тусам ачааг өргөхөд ямар болсон бэ? За энэ туршилтууд дээр бид нар хийчихсэн учраас одоо та нар маань энэ бөглөх зүйлийг ажлынхаа хуудсан дээр хийх нэ. За ийм байсан байна. За хоёр дахь туршилтан дээр ачаа ба тулгуурыг хэвээр байлгаад хүүхдийн дарах цэгийг өөрчлөхөд ямар байсан бэ? За ачаа ба тулгуурыг хэвээр үлдээсэн. Дарах цэгийг өөрчилсөн. За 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 гурав дахь туршилт маань ачаа ба дарах цэгийг хэвээр байлгахад тулгуурыг өөрчлөх. Тулгуурыг өөрчлөх нь ачаа руу ойртуулахад, тийм ээ. Бид нар түрүүний туршилтан дээр мөн ачаа руугаа ойртуулж өргөж утсан. Яг энэ үед ямар байсан бэ гэдгийг бичиж. Сурагчгийн 48 дугаар хуудсан дээр байгаа зургийг сайн ажиглаарай хүүхдүүдээ. Яг бидний хийсэн туршилттай адилхан байгаа. Ачааг хүүхэд өргөж тэрэгцэр дээр тавьсан байна. Энийг яаж хэлбэр аргаар өргөж болох вэ гэд. За тэгвэл энэ хуудсан дээрх зургийг ажиглаад сурах хүчиг дээрээс уншиж судлаарай. За ачааг бас буруу өргөл өөрт ямар нэгэн гэмтэл бэрхшээл тохиолдож болно. Жишээлбэл ачааг хүнд ачааг өргөхдөө хагас суудлын байдлаар дээшээ алгуурхан босож өргөдөг байх нэ. А шууд боцоо хэлбэрээр өргөх юм бол өөрийн нуруунд гэмтэл учрах аюултай юм байна. Ачааг буруу өргөх нь нуруу болон хөл гарыг гэмтэх аюултай учраас зургийг их сайн ажиглаж амьдралдаа хэрэгжүүлээрэй хүүхдүүдээ. За хичээлд оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Гэрийн даалгаварт сур хүчгийн 52 дугаар хуудасны туршилтыг гэр бүлийнхэнтэйгээ хамтарч хийгээрэй. Дахин уулзтлаа. Баяртай.